Ингээд та бүхний өмнө тулаан эхлэхэд бэлэн болжээ. Fight! Аха! Түүнээс эхлэе. Yo! MC Sebastian! Yo! Big J! Тотгоо гэдэг, хотгоо гэдэг, Big J! Чи бас нэг нэ мутгоо гэдэг, тотгоо гэдэг, yeah! Instagram чи ворсо хүм бодго, од бодго гэдэг. Аха! Yeah! Яг намаа каропи зүүсэн гинжгүү чамаг отох юм бол хараад очих динжгүү надад байгаа зүйл нь магтсан макл байна гэхдээ чамаг одоо би харагдсан сакл байна ёо өнөөдөр үнэхээр гал гарч байна нэвтрүүлгийг бүтнээр нь Look TV-гээс хүлээн авч үзээрэй